Аль бидэнд юугаа караарай? Ах бид хоёр хот болгонд айдлхан үйлчилдэг. Хам чин цангаж хил чин хатаж тусаж хүс олдохгүй байгаа биз дээ. Азнараа цөхрлийн нулимс унах хэрэггүй ч юм бэ лөө. Шүсний хомс долоос гар харгийг бид таа нөхдөд хуваацъя. Ямар юм бэ? Харин тийм ээ. Тиймээс энэ газар домогдсон, сайхан боломжийг бид төгөр сонгогдсон. Ах бидний дүүс ба. Дэлхийд алдар та ахын дүүс. Хайцуулшгүй энэ дүү мундаг хондаачи. Харин юу гинэ? Хайрцуулшгүй ахын дүүс таныг холгохгүй, биднийгээр бол гихгүй. Хаанхан ч одоо мэрд гэрд чинь ирээд ийм сайхан боломж олгохгүй. Хэмжилшгүй их альбны шүүстэй болгохгүй, шинхэн амтад шүүстэй золгохгүй. Буугаа дуусахгүй шүүс тандртай хэж олдохгүй. Юу л бол доо? Тиймээс энэ газар домогдсон, сайхан боломжийг бид төгөр сонгогдсон. Ах Флим, дэлхийд алдар та ахын дүүс. Хайрцуулшгүй энэ дүү мундаг хондаачи. Юр бусын тээврийн хэрэгслийг минь та нар гайхцааж байна уу? Бидний айдын унаа сайхан байна уу? Амлаад байгаа алимний шүүс нь хаан байна гэж хайцгааж байна уу? Ямар ч мар тэгж хайруулна, ямар ч мар тэгж асуун. Гэхдээ ах бид хоёрт энэ шинэ ертөнцид харагдаж үзэгдээгүй хамгийн юр бусын гайхалтай арга бий. Энэ бол та нар боломж юм аа. Асин дээр торийн ганцхан хамгийн шилдэг хамгийн том. Бас итгэмээргүй, маргаангүй, ортуулшгүй, хийч итгэмээргүй. Хийн самын ахын дүүсийн айдын ишүүс шахрах сургаан. Юугмээр байна их ч мэнэ. Бидэнд боломж олгосон ахын дүүс хийхээр сонголцсон. Супер хурдан айдын ишүүс шахрах сургаан мэмара бидэг энэ гацанасаа ганаш дуслаа. Залуухан байдс мэн, ах бид хоёрд амтад алимнасаа түр зээлвэл нэр төрийн хэрэг байх болно. Залгуудад бас энд анхлын өнөрт алимны шүүс хийх аргыг жишээ болгон үзүүлбэл дургуцхгүй биз дээ. Тийм ээ, болох байха. Бидэнд боломж олгосон хийхээр сонгогдсон. Бид нүхлийн бэлэн шахалтсан. Аман тангасан одоо мөрдөд дэлхийн хамгийн амттай шүүсийг харуулцгаая. Сайн хараарай найзуудаа. Тоглоом ихэндээ. Одоо ич шид болно. Яг энд энэ даралтад хадагууртай машинд алимыг шахаж шүүс болгоно. Бидний ярьж байх цуур шинэхэн хураасан алимнууд дэлхийн хамгийн дээд зэрэглийн 5 модтой алимны шүүс болоод гарч ирнэ. Ирээд хараарай бид хоригд оолтгүй. Зарай задуусаа хүлээж бай. Та нар бонор нь худалдтгал юм байгаа биз? Гэхдээ манай шүүстэй харьцуулах аргагүй гэж амлая. Хамгийн чухал арцыг яаж ч орлуулж, яаж ч өөрчлөх аргагүй. Тэр жинхэнэ чанар нөхдөө. Алимны эдлэн чанартай бас сэтгэлтэй. Эмээ минь, энийг ярьсанд чинь баяртай байна. Эргэж сануулсанд баяртай байна. Эгэлгүй энэ шүүсэнд бид хамгийн өндөр шаардлага тавьдаг. Та амсаад үз. Тимээ хадагтай, тимээ ирхмээ. Агуу идээр хийлгүүлэх үү? Та нар орчин үетэй хөлнийлүүлэх үү? Супер хурдан алимны шүүс шахагч 6000 га тэрглээд нэг үзэх үү? Гэж бодож байна эрэгтэй. Алимны гэрвэл яаж чадахгүй вэ? Би маш сайн харж байна. Чи сайн харж байгаа? Бас чи ч харж байгаа. Алив пони хөлийн эрэгтэй. Юу яриад байгааг мэднэ үстэй? Ах ту Флим фа. Болсон жадсан ахын дүүс хийхээр сонгосон. Эх татаа тим тамийн ахын дүүс. Ахын дүүс хийх гэдэг юм даа. Бодлоо.